Монгол телевизийн бүтээл. Хамтрагч Bee Brand. Шинэ бүхний эхлэл. Замстай хүмүүс ихтэй хацдаг. Миний төчөөх юм. Судалтаа шоото замстай хүмүүс ч байгаа юм шиг. Таарай. Ламлам чи юм шүү. Тэнд ятлаа. Пемтэн мэмтэй талбатал. Пемтэн. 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 Пемтэн бие. Яа, инстэ. Энэхүү даалгавар нь гаднаас Үлгэрийн Баатар улаан малгайд орж ирэн шийтгүүлэгч рүү алим шидэн. Улаан малгайтай учирсан даалгаврыг амжилттай биелүүлж энэ даалгаврын мөнгийг авч чадлаа. Төгөөмөн даалгаврыг амжилттай биелүүлж багтаан 20 сая төгрөг авчирлаа. Миний шийдвэрлүүдээс илүү ихийг үцхэх хүсвэл Монгол телевизийн YouTube зөвхөн нэг дээрээ. Онцгой бүтээлийг ойрхон